Чухал шударгаар шуурхай урд нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн миний функшныг цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Та бүхний оройн амар амгалан айлтгая. Чухлыг шударгаар шуурхах хүргэн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. 0-оос 3 хүртэлх насны хүүхдээ харж байгаа ээжүүдэд олгодог цалинтай ээж хөтөлбөрт өөрчлөлт орж байна. Журамд ямар өөрчлөлт орсныг хүргэе. Жилбэр 0-оос 3 насны хүүхэдтэй 142 мянган ихэд нийтдээ 81 тэрбум төгрөгийг улсаас төсвөлдгөө. Харин өрх толгоосон 16500 эцэг ихэд нийтдээ 15.8 тэрбум, ихэр хүүхдийн мөнгийг жилд 1000 ихэр мэндэлдэг гэж тооцоолон 1.7 тэрбум, за харин 2009 онд 98 мянган жирэмсэн ээж байна гэж урдчлан тооцоолсны дүнд 43.7 тэрбум төгрөгийг тус улсын төсөвт суулгаж өгöd байгаамаа. Зарим сар бүрийн 15-наас 25-ны хооронд банкудаар дамжуулан олгогддог цалинтай ээж хөтөлбөрт засгийн газрын 96 дугаар тогтоолоор өнгөрөгч 3 дугаар сараас эхлэн зарим журамд нь өөрчлөлтийг оруулсан байна. За Орхон аймгийн хэмжээнд энэ жилийн хувьд онцлог гэвэл улсын төсвөөс санхүүжилт болчихж байгаа. За улсын төсвөөс санхүүжлохоор сардаа нэг л удаа халамжийн мөнгө олгогдно. Энэ 15-наас сар болгоны 15-наас 20-ны хооронд санхүүжилт орж ирэхээр иргэдийн маань халамжийн мөнгө банкар дамжуулалтад олгож байгаа. За санхүүжилт зарим иргэдээр маань тухайн сарда аваагүй санхүүжилт дутуу орж ирээд за мөнгө аваагүй иргэд их гарч ирдэг. За энэ иргэн дээр маань эрхийн ялж үүссэн учраас за эх сарын санхүүжилт орж ирэхээр нөхөд аваад авах боломжтой гэсэн. 0-оос 3 хүртэлх насны хүүхд тасарч байгаа тэтгэмжинд одоогийн байдлаар 3 сартаа багтаагаад хуучин хуулиараа 3 сартаа багтаад тэтгэмжтэй хамрагдахаар өгсөн өргөдөл өгсөн ээжүүд байгаа. За энэ ээжүүд маань болохоор энэ дэр зөвхөн ажил хийж байгаа ээжүүд дээр яригдж байгаа шүү. Тэгэхээр энэ ээжүүд маань 3 сарынхаа бүх сарынхаа 50,000 төгрөндөө хамрагдаад за шинэ хуулиараа 4 сарын 1-ээс хэрэгжиж байгаа. Энэ хэрэгжсэн хугацаанаас хойш 60 хоног дуусаагүй бол энэ ээжийн үйлчлэгээ зогсоод явна гэсэн. За тэгээд 60 хоногийн дуусууд энэ ээж эргээд өргөдлөө гаргаад энэ үйлчлэгэнд хамрагдаад явах боломжтой гэсэн. Орхон аймгийн хэмжээнд өнөөдрийн байдлаар 5200 гаруй ээж цалинтай ээж хөтөлбөрт хамрагдж байгаа. Журамд өөрчлөлт орсноор 60 хоногийн лист буюу декрет авсан ээжүүд хугацаагаа дуусны дараа цалинтай ээж хөтөлбөрт хамрагдана. Мөн ажилд орсон бол нийгмийн даатгал төлж эхэлсэн сараас цалинтай ээж хөтөлбөрөөс шууд хасагдана. Улсын төсвийн санхүүжилтээр олгогддог тул сар бүр төсөв ирсэн үед халамжийн үйлчлэгийг дамжуулдаг хаан болон төрийн банкудаар дамжуулан цалинтай ээж хөтөлбөр авах боломжтой. За дээр нь өмнөх сарда цалинтай ээж авч амжаагүй бол дараа сарда нөхөн авах боломжтой гэдгийг мэргэжлийн хүн тайлбарлаж байна. Дараагийн мэдээ хүргэе. Орхон аймгийн засаг даргын 5 газар болон Орхон аймаг дахь худалдаа аж үйлдвэрийн танхимаас жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг хавар цагийн үзэсгэлэн өнөөдөр нээлттэй хийлээ. Энэ хаврын үзэсгэлэн худалдаанд 6 аймгийн 115 байгууллага оролцож байна. Орхон аймаг дахь худалдаа аж үйлдвэрийн танхим засаг даргын 5 газраас аймаг орон нутгийн бизнес эрхлэгч байгууллагуудаа дэмжих зорилгоор зохион байгуулдаг үзэсгэлэн худалдаа энэ жилийн хувьд төвийн бүсийн 6 аймгийн 115 байгууллага үндэсний үйл хөдлөгчид оролцож байгаа юм а. Хавар цаг 2019 үзэсгэлэн худалдаанд оролцож байгаа байгууллагууд жил ирэх тусам бүтээгдэхүүний чанарын шаардлагыг хангаж байгаа гэдгийг албаны хүн мэдээлж байлаа. За энэ жилийн үзэсгэлэн худалдаа маань ер нь одоо борлуулалт хаасайгүй ер нь муу байна. За манай Эрдэнэтэд ч гэсэн бас энэ худалдааны төвөөр борлуулалт муу байна. Тэгэхээр бид бол энэ жил хямдрал их зарлаач, хямдралыг одоо бодит яг зарлаач гэдэг ийм байдлаар уриалгыг гаргаад явж байна. За бусад аймагуудаас ирж байгаа аж ахуйн нэгжүүд маань ч гэсэн бас яг тухайн газраас борлуулалт таарсан байна. За тэгээ Улаанбаатар хотоос ялангуяа ирж байгаа газруудыг бид хавартай холбоотой нэлээд одоо хүмүүсийн эрэлт хэрэгцээнд нийцсэн ийм бүтээгдэхүүнүүдийг бас авчирч байгаа. Тэгэхээр 50-70% хүртэл хямдралыг зарлаад ингэ явж байгаа. За худалдаа аж үйлдвэрийн танхим маань бол яг үзэсгэлэн худалдаагаа Орхон аймагтаа бол 3 удаа зохион байгуулж байна. За гадагшаага гадаадад буюу нэг 10-аас 20 аж ахуйн нэгжийг нэг удаадаа 3-аас 4 удаагийн үзэсгэлэнд бас ингэ авч явж байна. За энэ өдөр таашны өдөр одоо давтсаж байгаа учраас бас бэлэг дэмбэрэлтэй юм. За энэ үзэсгэлэнд
6 аймгийн 115 аж ахуйн нэгж өнөөдөр оролцож байна. За эдгээр одоо аж ахуйн нэгжүүд маань өргөн хэрэглээний болон хүнсний одоо үйлдвэрлэлийн одоо бараа бүтээгдэхүүнийг худалдаалж байгаагаараа одоо онцлог юм. За тэгээд жил бүр зохион байгуулахдаа энэ одоо оролцоо сурцсан аж ахуйн нэгжүүд маань өөрсдөө одоо бараа бүтээгдэхүүн одоо хүнсний бүтээгдэхүүний чанарын шаардлагыг бол хангасан ийм бараа бүтээгдэхүүнээр Орхон аймгийн хэрэглэгчдийг хангаж байгаамаа. Урд урдныхаа сайхан онцлог сайхан олон сайхан жижиг дунд үйлдвэрүүд их олон оролцсон, эх орны бараа их голтуу оролцсноор олон сайхан онцлог зүйл байна. Манай хот одоо жил болгон гэдэг эгийн гол гэж өрхийн үйлдвэр Төв аймгийн Баян Жандун сумд одоо баялаг үтээдэг. Манай эрдэнэчүүд одоо улс даяараа амтахгүй. Тэгээ энэ жил манайх бас одоо шинээр одоо тэмээний чөмгөн тосыг одоо үйлдвэрлэж нөгөө тоног төхөөрөмжийн үйлдвэрлэл их сайхан тунгалгаар асаж одоо жижиг шилтээр 1500 том 10 тоор ингээд 1000 гаруй эмийн ургамд одоо 3-4 одоо байгалийн гаралтай хүний эрүүл мэнд тосоороо үйлчилж байна. Өргөтгсөн үзэсгэлэн худалдаагаар үндэсний үйлдвэрлэгч брэндүүд хавар цагийн хямдралыг зарлаад байгаа юм. Өргөтгсөн үзэсгэлэн худалдаагаар үндэсний үйлдвэрлэгч брэндүүд хавар цагийн хямдралыг зарлаад байгаа юм. Мөн үзэсгэлэнгийн үеэр худалдаа ажилтнуудын танхимаас нийт үйлчлүүлэгчдийн дунд суглаатай нэг өрнүүлж эхэлсэн байна. Үзэсгэлэн худалдаа 4-р сарын 7-ны өдөр дуусна. Улс төрийн халуун үйл явдлууд өрнөссөн хаврын өдрүүд Эрдэнэтийг зорих улс төрчдийн цуваа тасрахгүй байна. Энэ нь эх жилийн сонгуул хаяанд ирснийг илтгэж байгаа юм. Эх онд болох улсын хурлын сонгуульд Эрдэнэтээс хинхэн нэр дэвшгээр горилж байгааг энэхүү мэдээллээр хүргэж байна. Орхон аймаг Эрдэнэт хот албан ёсны хүн ам 125 мянгад хүрсэн аймаг бүрээс шахам иргэд нүүдлийн эрд суурьшдаг Эрдэнэт үйлдвэрийг түшгэлсэн газар зүүн байршлаараа Улаанбаатар хоттой ойр хөгжлөөрөө бусад аймагуудад тэргүүлсээр ирсэн мөнгөтэй аймагч гэгддэг. Тэр ч утгаараа улс төрч бүхэн хүч үзэн улсын хурлд төлөөлөн суух сонирхолтой. 2016 онд улсын хурлд Монгол Ардын намаас Дан Бочир Сод Илэг, Монгол Ардын Хувьсгалт намаас Баасан хүн нар ялт байгуулан Эрдэнэтийн иргэдийг төлөөлж улсын хурлын зөөлөн судалт тухалсан. Гэвч сонгогдсон цагаас хил чимээ тасарч нүдэнд харагдаж гарт барагдах ажил хийлгүй явсаар сонгогчдоосоо тэд муудун аваад байгаа. Тоо нэмэгдсэн ч томтой ажил хийж чадаагүй 3 гишүүнээс эх жилийн сонгуульд 2 гишүүн эргэн ирэх сурагтай байна. Монгол Ардын Хувьсгалт намаас сонгогдсон Баасан хүү 2020 оны сонгуульд Эрдэнэттэй эргэн ирэхээр бэлтгэлээ базааж эхэлсэн гин. Гэвч тэрээр Монгол Ардын Хувьсгалт намаас гарсан бие дааж ирэх үү эсвэл өөр намд илсэх үү гэдэг нь хараахан тодорхойгүй. Улсын хурлын гишүүн Сод Илэг Монгол Ардын намаас нэр дэвшин 2 ч сонголт ялалт байгуулсан. За тэрээр 2020 онд Эрдэнэттэй ирэхээр битүүхэн бэлтгэл базааж байгаа сурагтай. Нам нь хэрвээ ковот өгвөл хуучин тойрогтой хүч үзнэ. За улс төрийн халуухан үйл явдлууд өрнсөөр би чийдээ тулсан тэмцэл тунд намаасаа ковот авахар зэхиж байгаа. Хэд хэдэн хүний нэрс яригцаар байгаамаа. Эрх баригч Монгол Ардын намаас хинхэн өрсөлдөх вэ? Улсын хурлын суудал тухулсан 2 гишүүнээс тутгааргүй. Алтан бус гишүүний ажлыг амжуулж сүүлийн жилүүдэд Эрдэнэтэд ойр ажилласан гэгдэж байгаа. Эрдэнэт хотын хөгжил бодлого судалгааны хүрээлэнгийн тэргүүн засгийн газрын хэрэглэх газрын дэд даргасан Батүлзийн Бат Эрдэнэ тэрээр Монгол Ардын намаас нэр дэвшгээр горилж байгаа хамгийн залуухан өрсөлдөгч. Гадны төсөл хөтөлбөрүүдийг Эрдэнэт хотод татгаар хэд хэдэн томоохон ажлуудыг эхлүүлсэн түүнийг залуучууд маш ихээр дэмжиж байгаа. Зарим Монгол Ардын намаас дараагийн нэг дэвшгээр горилж байгаа эрхэм Дэмбэрлийн Дэлгэр баяр. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчт үйлдвэрийн газрын нийгмийн асуудал эрхэлсэн орлогчоор ажиллаж байгаа Монгол улсын алдарт уяач Орхон аймгийн Садаргын албыг хашууж байсан. Намаасаа дэмжлэг авал нэрээ дэвшүүлэхэд бэлэн. Харин эх жилийн сонгуульд Эрдэнэтийн угшаалтай эрхмүүд ихээхэн яригдж байгаа. Түүний нэг нь Монгол Ардын намаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрв Жавын Пүрв Лавг. Тэрээр Эрдэнэтийн улс төрд олон жил чанагдсан хатуу самар боловсрал мэдлэгээр эдийн засгийн талаараа хэнийг ч дагуулахгүй чадaltaй нэгэн за нам дотроо ганц толгойтой нь гэгддэг. Хэрвээ нам тойрог өгвөл нэрээ дэвшүүлж өрсөлдөх магадлал өндөртэй. Эрдэнэс 5 толгойн туузын дарга гаан гоёг их шинэхэн нүүр царай Монгол Ардын намаас нэр дэвшгээр горил цугааг их мэдээлэл хөвөрсөөр байгаамаа. За Монгол Ардын намын нарийн бичгийн дарга Батинх 2020 онд мөн л Эрдэнэтэд нэр дэвшиж магадгүй гэсэн сурагтай. Энэ мэтчлэн эрх баригч намаас хэд хэдэн хүний нэр яригдж байна. За сүр хүчний зүгээс эх жилийн сонгуульд хин хэнийг сойхоор зэхиж байгаа вэ? Аймгийн ардчилсан намаас Чандман компани захирал Моохын дарга өсөх хоёрын нэрийг дэвшүүлэхээр яригдж байгаа сураг байна. Тэрээр Орхон аймгийн Жудогийн албаны тэргүүн за ерөнхийлөгч Баттулгатай хамгийн ойр хүн гэгддэг. Тэр ч утгаараа ардчилсан намаас өрсөлдөгчгүйгээр нэр дэвших нь тодорхойлоод байна.
За ардчилсан нам 2020 онд намдаа ялалт авчрах эрхмүүдийг эх жилийн сонгуульд цайхан дамжиггүй. Эрдэнтээс ялалт авчрах эрхмүүдийн нэгт нь аймгийн ардчилсан намын дарга Батхуйгийн нэр яваа сурагтай. За гэсэн ч төв намаас эхний нэрийг дэвшүүлэхийг хурлаараа сонгуулаараа шийддэг дүрмтэй. Сөрөг хүчний зүгээс өрсөлдөгчд жинтэл гэдрүүд байх ёстой. Тиймээс нам энэ асуудлыг эцэслэн шийдэх юм а. За харин Монгол ардын хувьсгалт намаас улсын хурлд 76 эрхмийн нэрийг дэвшүүлэхээр ажиллаж эхэлсэн гин. Эрдэнэт ээлтэй тойрог учраас нэр дэвшгээр горлогчд цөөнгүй бий. 2016 онд улсын хурлд цор ганц ялт авчирсан тойрогтой буюу Эрдэнэтэд Ганбаатарыг сойхоор түүнийг аймгийн Монгол ардын хувьсгалт намын хорооны даргаар сонгоод байгаа лээ. За улсын хурлын гишүүн Баасан хүүтэй нэг тойрогт үзэхээр зэхэж байгаа гин. Эрдэнэтийг тойголсон эрхмүүд араараасаа цуврсаар за 2016 онд бүгд найрамдах намын дарга жаргал сайхан нэр дэвшиж өрсөлдөөд өвдөг шороодсон бол бууж өгөхгүй буцаад 2020 онд ирнэ гэдгээ мэдэгдээд байгаа. Шинэ нам байгуулсан улсын хурлын гишүүн Бацаандан Болднор 2020 онд Эрдэнэтэд шинэ намаасаа хүнээ илгээх тухай яриач гараад байгаа. Энэ бүхнээс харахад бие даагчдаас гадна шинэ намуудын нэр дэвшигчдийг оруулаад эрдэнэтчүүд өргөн сонголтын дор их хурлын гишүүдээ 2020 онд сонгох нэ. Орхон аймаг дахь мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв нь өдгөө 30 жилийн ойгоо тэмдэглэн өнгөрүүлж байгаа бөгөөд 30 жилийн ойн хүрээнд олон талтай үйл ажиллагаануудыг явуулж байгаа илээ. Тэгвэл өнөөдөр 3 үеийн төгсөгчдийн дундах гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв энэ онд 30 жилийн ойн тохиож байгаа. За анх Орхон аймагт 1989 онд мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв байгуулагдж байсан төвхтэй маа. Айн хүрээнд 3 үеийн төгсөгчдийн дунд нөхөрсөг спортын тэмцээнийг өнөөдөр зохион байгууллаа. Тус тэмцээнд 11 багийн 70 гаруй төгсөгчид оролцож гар бөмбөг буюу волейболын тэмцээнийг зохион байгууллаа. Тус тэмцээнд 3 үеийн төгсөгч залуучуудаас бүрдсэн багууд оролцсон бөгөөд шилдэгүүдээ тодруулсан байна. За Орхон аймаг дахь мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв 89 онд байгуулагдсан. 2019 онд 30 жилийнх ойг хийх гэж байна. За энэ ойн ажлын хүрээнд бол бид нар нэлээд олон арга хэмжээнүүд зохион төлөвлөсөн байж байгаа. За үүний нэг нь болохоор төгсөгчдийнхээ дунд спортын уралдаан тэмцээн зохион байгуулах ажлыг явуулж байна. За өнөөдрийн спортын уралдаан тэмцээнд нийт одоо 11 багийн 70 гаруй тамирчид бол оролцож байна. 2010-аас 12 оны жил сурсан 2.5 жилээр тоогооч мэргэжлэр тэгээд сурж байхдаа бас тухайн сургуулийн оюутны сүрлийн даргаыг хийжсэн. Тэгээд сайхан байна өнөөдөр 3 үеийн төгсөгчдийн тэмцээн болж байна. Волейболын тэгээд эрэхтэй 7 баг, эмэгтэй 6 баг оролцож байна нийтдээ. Тэгээд 2000 оноос хойш бүх үеийн төгсөгч нарын 3 үеийн тэмцээн болж байна. Тэгээд энэ сургууль маань түүхтдээ 30 жилийн арга хэмжээний хүрээнд хийгдэж байгаа энэ волейболын тэмцээн маань их сайхан болж байна. Тэгээд бүгд тамирчдаа амжилт хүсье. Төгсөөд Эрдэнэт төвс компанид одоо ингээм амжилттай 10 жил ажиллаж байна. Тэгээд нийт төгсөгчдөө юуныхаа эмсүүдийнхээ 30 жилийн үед хувь нэмрээ оруулж амжилттай оролцоорой гэж хүсэж байна. Орхон аймгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 30 жилийн ойн хүрээнд олон талын арга хэмжээг зохион байгуулахаар төлөвлөсөн бөгөөд тус тэмцээн нь ойг өгцөн ажлын нэг гэдгийг онцолж байлаа. За 1989 онд анх байгуулагдж байсан тус төвд өнгөрсөн 30 жилийн хугацаанд 11 мянган төгсөгч төгсөн гарсан байдаг. За 2018-аас 2019 оны хичээлийн жилд нийтдээ 18 мэргэжлэр 761 төгсөгч өнөөдөр мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирсэн бизнес мэдээгээр үргэлжилж байна. Дэлхийн алдартай брэндүүдийг Монголд худалдаалan борлуулдаг Наран Косметикс нь хавар цаг 2019 үзэсгэлэн худалдаанд уламжлал ёсоор оролцож байна. Энэ удаагийн үзэсгэлэн худалдаа өмнөх жилүүдээс илүү онцлогтой болж байгаа юм. Үзэсгэлэнд Наран Косметиксийн Эрдэнэт хот дох албан ёсны борлуулагч дэлгүүр оролцож байгаагаас гадна хаврын эрс уур амьсгалтай энэ улиралд үсний гэмтэл ихсдэг. Тэгвэл Наран Косметиксийнхэн үсний оншилгоог үнэгүй хийж, үс арчилгааны мэргэжлийн зөвлөгөөг өгч байгааг дуулахад таатай байна. Хаврын үзэсгэлэн худалдаа Эрдэнэт хотод ер нь жил болгон зохион байгуулдаг. За Наран Косметикс компани болохоор энэ удаагийн үзэсгэлэн худалдаанд бас уламжлалсаар орж ийн ер нь жил болгон оролцдог. За тэгээд Эрдэнэтийн хэрэглэгч нартай Европын өндөр чанартай бараа бүтээгдэхүүнүүдийг бас хэрэглүүлж
сурталчлах зорилготой оролцож байгаа. За энд бас мөн манай Наран косметик компани гэрээд борлуулагчинд бас ажилтдаг учраас тэр гэрээд борлуулагч бас дэмжих зорилгоор энд бас оролцож байна. Энэ удаагийн үзэсгэлэн дээр болохоор мэргэжлийн үсний зөвлөгөө өгж байгаа. За үс арчилгааны бүтээгдэхүүний талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас эндээс авах боломжтой үзэсгэлэн бодлогонд орсноор за мөн бас суглаад худалдаанууд бас зохион байгуулж байгаа. За өөрөөр хэлбэл 5,000 төгрөгнөөс дээш худалдаа авалт бүрд бас суглаа бүр гоё хонжортой. Тэгээд косметикийн өргөн ирэлээр бас бүтээгдэхүүнүүдийн дээжэд бас гардуулж байгаа тийм үзэсгэлэлтэй арай онцлогтой оролцож байна. Мөн үзэгдсэн худалдааны үеэр 5,000 төгрөгөөс дээш худалдан авалт хийсэн үйлчлүүлэгч та бүхэнд гарын бэлгийг дагалуулан өгөхөөс гадна бүтээгдэхүүний зөв хэрэглээний талаар мэргэжлийн зөвлөгөөг өгч байгаа юм а. Үзэгдсэн 4-р сарын 5-наас 7-ны өдрүүдэд хаан гарт спорт ордонд болох тул эрхэм эрдэмтчүүд та бүхнийг урьж байна. Техник сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Хамгийн тод дурсамж гэрэл зурагтай мөнхрөн үтсэн байдаг. Зураг хэмээх нандин дурсамжийг гэрэл зургийн хаснаа буулган үйлчилдэг Макс Фото студ ээлжид шинэ үйлчилгээгээ та бүхэнд танилцуулж байна. Таны хайртай дотны хүний төрсөн өдрийн баяр тэмдэглэлт өдрүүд болоод та ямар бэлэг сонгох мэдэхгүй байгаа бол Макс Фото студийн дурсамж бэлгийн картыг сонгоорой. Та болон таны хайртай хүнд гэрэл сүүдэр шинэлэг санааг дэвшүүлсэн хамгийн гайхалтай гэрэл зургийг толдон буулгаж бид бэлгэлэх болно. Бэлэг бэлгийн дээд дурсамж бэлгийн картыг нандин дурсамжаа хадгалан үлдээх хүсэлтэй үйлчлүүлэгч танд зориулан бүтээв. Манай хаяг номын телевизийн байр Макс Фото студ. Эрхэмсэх гоо сайхныг сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Чухлыг шударгаар шурхаа хүргэн урайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөр 21 цагийн мэдээг танд хүргэлээ. Хөтөлбөрт анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөлд ус цаагуур орчин шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүргэе.